Орхон аймгийн хэмжээнд томуу томуу төс төвчний тархалт, алаг цог дэгдэлтийн түвшинд шилжсэн тул өрхийн эрүүл мэндийн төвүүд уртасгасан цагаар ажиллаж байна. Амралтын өдөр 10 цагаас 16 цагийн хооронд ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийн байдлаар бол би одоо 30 хүн үзсэн, ачаал ихтэй байна. Ирж байгаа хүүхдүүд бол ихэвчлэн бага насны хүүхдүүд. Тэнд тусмаа одоо 0-5 насны хүүхдүүд айл гэрт одоо 2 хүүхд ирлээ гэж бодоход 0-5 насны хүүхд нь арай хүнд, нэг 10-11 дэх хүүхднээс арай гайгүй. Гэтэ ер нэг гэрийн нэг гэрт байгаа тэгэл гэр бүлийн гишүүд нь бүгд л ханиа томооны зовиртой бүгдийг л үзүүлж байна. Ажлын өдрүүдээр гэрээ эргэлтийн дуудлага бол эрс ихссэн. Ялангуяа ахмад настан тэгээ 0-5 насны дээр гэрийн эргэлтийн дуудлага айгүй ихссэн. Ихэвчлэн дандаа ханиа том. Жирэмсэн эхчүүд бол их дуудлагатай. Тэгээ жирэмсэн эхчүүд амралт өрөө үзлэг бас ихтэй. Тэгээ жирэмсүүд маань гэртээ бас хүүхдтэйгээ байгаа учраас тэгээл юу н очоод хүүхдэнч дээр, жирэмсэнч дээр, өвөө эмээнч дээр бүгдээрээ л үзүүлж байна да. Ер нь бол ажлын өдрүүдэр ингээд хүүхдээ үзүүлж ер нь чадахгүй байгаад байсан. Тэгэл ээж аавдаа зөөгөөл ингээд ер нь айгүй хүндрэлтэй байсан. Хойшоо очихоор угаас 2-3 цаг хойчилж ийн гээл тэг хаа хаа нал мэдчихэж байгаа. Өнөөдөр бол ямар ч хоочид дараагүй ингээд үзүүлсэн. Их зүгээр байна. Өрхийн эрүүл мэндийн төвүүд уртасгасан цагаар ажилласнаар бүсийн ажиллагаа эмчилгээний төвийн хүүхдийн засгийн хүлээн авахын ачааллыг бууруулж мөн бусад төрлийн вирусаар хавсарсан халдвар авахаас урьдчилан сэргийлэх тул иргэд та бүхэн хүүхдийн засгийн хүлээн авах дээр ирж хүлээгдэл үүсгэлгүйгээр өрхийн эрүүл мэндийн төвөөрөө үйлчлүүлж эмнэлгийн тусламж үйлчилгээг түргэн шуурх авах боломжтой.